За хоржилоо. Дундговь аймгийн Өлзийт сумын төвт 100 жилийн хойд зориулсан хурдан дааганы уралдаан. За 30 хэдэн номертой байна. Наад өсгийн цагаан зэр нөө Лхагвасүрэнгийн гэрлэлтийн хурдан хэвээр болсон даг энэ голд явж байгаа харагдаж байна. За 29 номертой. За хул алзандаа 29 номертой хул алзандаа Өмнөговь аймгийн Мандаас Баттарын мөнгөрийн хурдан. За энэ нөгөө Нэргүн Батбаярын хурдан хулдайг гараад ирэх шиг харагдах юм даа. За хэдэн номер уу? За Батбаярын хулдааг биш байна. Тамган биш байгаа харагдаж байна. За 29 номертой хул алзандаа энэ Өмнөговь аймгийн Мандаас өмнө Баттөмөрийн мөнгөрийн хурдан хул халзандаа гараад иржээ өнгөн дээр. За энэ гэрлэлтийн хээр алзандаа энэ мөнд 4 3 дээр яваад байгаа. За Дундговь аймгийн Өлзий сумын үеч сумын алдарт байж Лхагвасүрэнгийн гэрлэлтийн хурдан хамарцгаа хээр даг байна. Аймгийн алдарт шатрын Лхагвасүрэнгийн гэрлэлтийн хурдан хээр даг. За аман хүзүүний зэр дагны номерыг нэг харуул харна шүү. За 39 номертой зэр талцсандаа холбоод байгаа энэ Өмнөговь аймгийн Дундговь аймгийн Өлзий сумын 3 дугаар үеч Цэвэндэржийн Хатанбаатарын хурдан зэр талцсан даг байна. Аймгийн арсан Цэвэндэржийн Үрлбаатарын төрсөн ах Цэвэндэржийн Хатанбаатарын хурдан зэр талцсан даг наад талаар нь за цаа талаар нь наад талаар нь Өмнөговь аймгийн Мандаас сумын Баттөмөрийн мөнгөрийн хурдан хулаалцсан даг байгаа. 3 дээр Дундговь аймгийн Өлзий сумын сумын алдарт байж Лхагвасүрэнгийн гэрэлт хотын хурдан хээр даг явж байгаа. За Баавгайн шатрын аж хүү Лхагвасүрэнгийн гэрлэлтийн хурдан хээр даг 3 дээр за 4 дээр нь 79 номертой Жамсрангийн сайн хүүгийн хурдан зайртай гараад иржээ. Өнөөдөр өглөө хоёр хурдан сайн их зээрд мөр мардуулаад нэг зээрд мөр нь хүүхдээ унагаагаад түрүүсэндээ Мингэт гэдэг хурдан хүрүүмэр нь хүүхэдгүүд рүүлээд за сэгээмэр наман хүзүүнд урдалсан байгаа. Жамсрангийн сайн хүү яач. За 4 дээр Жамсрангийн сайн хүүгийн хурдан зээр дааг. За 5 дээр цагаан усан домогтой зээр талцсандаа гараас орж Өмнөговь аймгийн зогцсон юм мөнх жавхлангийн ууган бие хурдан зээр талцсан дааг байна. Том ч хүүхэдтэй мардсан дааг юм байна даа. Өчигдөр азарганы уралдаанд хурдан хээр азарган 6 дурдсан. За мөнх жавхлан гэдэг бол Дундговь аймгийн Өлзий сумын ууган хүн байгаа. За мөнх жавхлангийн ууган баярын хурдан зээр дааг 5 дээр. За Дундговь аймгийн Хулд сумын аймгийн алдарт яаж Буян тогтхын Мямдоржийн өсгий цагаан хулдааг 8 дээр гарч ирлээ. 7 дээр гарч ирлээ. За аймгийн алдарт Нэргэн Бочрлын унган номготой хурдан хулдааг байна даа. За эртээ харвардаг Жандун номготой бордог яваад байсан. За 90 номертой бордог Дундговь аймгийн Өлзий сумын гэж Мандахын жаргал сайхны хурдан бордог юм байна. Өлзийт нутгийн хүргэн хөнгөсөн мөгш Мандахын жаргал сайхан. За өнгөн дээр нөгөө зээр талцсан даа гараад ирсэн. Өмнөговь аймгийн Манлай сумын уяач Баттөмөрийн мөхтрийн хурдан хул алзан даа нь аман хүзүүн дээр байгаа гэрлэлтийн хурдан хээр даган цаагуур нь яваад байгаа. За 3 дээр нь Дундговь аймгийн Өлзий сумын Жамсрангийн сайн хүүгийн хурдан зээр талцсан дааг байгаа. За бор дааг чинь Дундговь аймгийн Өлзий сумын уяач Мандахын жаргал сайхны хурдан мор дааг. За цаагуур нь 07 номертой хурдан зээрлсэн Өмнөговь аймгийн зохицсон мөнх жавхлангийн ууган мөрийн хурдан зээр талцсан байгаа. За Цэвэндэржийн Хатанбаатарын хурдан зээр дааг нь өнгөн дээр байгаа. За 7 дээр Дундговь аймгийн Хулд сумын аймгийн алдаж Буян тогтын Мямдоржийн хурдан хулдааг Нэргүн бочргалын унган домогтой адуу байна даа. Наг цагийн унган домогтой адуу байна. За Нэргүн бочргалын өчигдөр бөмбөн хуул азаргаа Дундговь аймгийн Лус сумын төгс 100 жилийн байр наадамд аргийн 3 турлуулж байгаа харагдаж байсан. За араас сайхан хонгоруудандаа гарч ирсэн. За энэ өнөө жилийн Дундговь аймгийн Хулд сумын байр наадамд аман хүзүүнд дурдалсан Нэргүн Баттөрийн хурдан хулдаа гэдэг мөндөө. За 04 04 номертой хулдаа гэсэн 03 номертой хулдааг мөн байж таарна. За ширээтэй 999 домогтой хээр даагчин дөрөв харж байсан хэний дааг байлаа 07 байдаг лөө. За 02 номертой за энэ Өмнөговь аймгийн Манлай сумын төмөрийн сүгрийн хурдан хээр дааг байна. За 2018 оны Дундговь аймгийн Өлзий сумын байр наадамд 2 түрүү авч ирсэн төмөрийн сүгэр яаж азарга түрүүлгээ дааг түрүүлгэж байлуу да. За 24 номертой саарал дааг дээр гараад ирсэн Дундговь аймгийн Өлзий сумын 5 дугаар үеийн шатрын жаргал дэрчийн хурдан саарал дааг байна. Баавгайн шатрын хөө жаргал дэрчийн хурдан саарал дааг 2018 оны зун мундаг хурдан саарал даагтай байсан хүндээ 17 оны зун хоёр сумын наадам түрүүлж байсан. За шатрын жаргал дээр чи хурдан саарал дааг энэ явж байна. Араас нь зээрдэг оржсон 93 номертой засан номготой зээрдэг тэр нөгөө Доржинцангийн Батуйгийн хүр халзан дааг байж таарах уу. За тэгж дараа нүн уйгийн өөрийнх нь унган номготой дааг байна. Дундговь аймгийн Хулд сумын сумын алдарт Батуйгийн нар уугийн хурдан зээрдэг өөрийнх нь унган номготой зээрдэг урагшилсан. Наагуур Нэргүн Батуйын өнөөжлийн Хулд сумын байр нам үзүүлсэн хулдааг явж байгаа. За 60 номертой Донхорын сумын сүрэнгийн зээрдэг уу. За 60 номер хэнийхэн нэр дээр мордсон. За ганцхан тогтох хоёрын хонгор бууралдаах юм байна. Ганцхан тогтох хоёрын хонгор бууралдааг Дундговь аймгийн Хулд сумын аймгийн алдарт байж Жамбал төрчин мөрөдөрж байсалгыг тааруулсан. За эхний 7 дааг явцсан гэдэг чинь 10 дээр хонгор бууралдааг орж ирж байна. 11 дээр Батхуйгийн нар уугийн хурдан зайрдаг байна. Нүүн уйгийн бах Батхуйгийн нар уугийн хурдан зайрдаг. За наагуур нь 170 номертой зайрдаг яваад байгаа. Энэ Өмнөговь аймгийн Манлай сумын Отгон энх Отгондуугийн энх Манлай хурдан зайр хүрэн дааг байна. За цаад талаар нь 090 номертой Төмөрийн Манлай сумын Төмөрийн сүгрийн хүрэн дааг байгаа. За цаад талаар нь Доржинцангийн Батхуйгийн нар хуугийн хурдан зайрдаг байгаа. Нэргүн Батөрийн хул дагын нийтэн дагны ард байна. Тэр хонгор дагны номерыг нэг харуул харна шүү. 60 номертой Дундговь аймгийн Хулд сумын Жамбал төрчин мөрөдөрч байсан Ганцхан тогтох хоёрын хурдан хонгор будан дааг байгаа. За 81 номертой хонгор дааг. За энэ аймгийн алдартай Лхагвасүрэнгийн отхон намын байсан Улаан хогийн садан зүрэнгийн хурдан хонгор дааг байна. За аймгийн алдартай Лхагвасүрэнгийн отхон нам хоёр дааг мордуулсан дахиад үл дээр нэгэд харуулчих хөө. За арын даагнуудыг газар хараа болоогүй үзэгчдээ бас харуулчих. За манай ивент тэгчээр отог өрөөнд отог майхан ажиллаж байгаа. За одоо энэ чинь 10 дааг явчихсан, 16 дааг. За 16-аас хойших дагнуудыг харуулъя. 28 Алтан өнөөдрийн хурдан даганы уралдаанд оролцож байгаа. За сайхан бор сааралдай гараас орж ирж байна. Энэ бор сааралдай 24 номертой юм байна. За шатрын жаргал даржийн саарлагч энэ ард үлдчихэд орж ирж байгаа юм байна шүү дээ. За урагшлын тоо тэгвэл хойшоо бас сайхан зайтай юм байна. За Дундговь аймгийн өлзий буян тогийн уяач шатрын жаргалын алдарт уяач Баавгайн шатрын хүү жаргал даржийн хурдан сааралдааг байна. За Баавгайн шатрын дунд хүү жаргал даржийн хурдан сааралдааг. За аймгийн бүсийн уралдаанд хурдан зээртэйгээ харагдуулж байсан да. 2017 оны улсын бүсийн уралдаанд харагдсан Баярын газрын даржийн зэрдэг бол энэ шатрын жаргал даржийн хурдан зээртэй байх ёстой. Сумын алдартай шатрын жаргал дарж бол алдартай уяач Баавгайн насангийн одоо хүү нугаа. За цэнхэр зоон номнэтэй зээртэй үлдчихлээ. Хэдэн номертой юм бол доо. За цэнхэр зоон номнэтэй зээртэй 170 номертой. Энэ өмнө аймгийн мандас өмж Отхон нүгийн кунтай хурдан зээртэй байна. За урагшлын нэг 15 6-гаар явж байгаа дагнуудыг харуулж байгаа. Өнгөний 7 даг хөндөх явчихсан. За ард нь бол 10 даг, дахиад 5 даг боо. За ингээд 16 7 дээр явж байгаа өмнө аймгийн мандас өмж Отхон дугийн кунлагийн хурдан зээртэй байна. За 07 номертой Дундговь аймгийн Өмнө аймгийн зохицсон юм байж мөнх чохлонгийн ууган баярын зэрдэлсэн дагч өнгөний хэдэн дагтай явж байгаа үлдчихлээ шүү дээ. Өнгөний 7 давхар дээр байсан за энд үлдчихлээ. Мөнх чохлонгийн ууган баярын хурдан зэрдэлсэн даг үлдчихлээ. За тэр цаагуурны яваад байгаа онгор даа Отхон нэмийн уяаны Улаан хүүгийн содон цэрэнгийн хурдан онгор дааг байгаа. Наагуур нь Батхуягийн наран хүүгийн хурдан зээр даг яваад байгаа. За 81 номертой Улаан хүүгийн содон цэрэнгийн хурдан хонгор даг хамгийн цаад талаар нь за ганц тогтох хоёрын хурдан хонгор гурал дага Жамбал төрчин бүрэлдэж байсан явж байна. Батхуягийн нар хүүгийн хурдан зээр даг энэ дунд явж байна. За энэ бас л Жамбал төрчин бүрэлдэж байна дагах хэвээр да. Дорнодын Бацрын тамгатай хурдан хардааг. За хардаагны номер хэд байлаа? Хардаагны номерыг харж байна. Наагуур нь Батхуягийн нар хүүгийн хурдан. За 18 номертой за Болдотрын анх хоёрын хурдан хардааг байна энэ. Аймгийн алдартай Лхагвасүрэнгийн отхон юм уйсан Дорнод аймгийн цагаан уусын Монгол улсын алдартай Бүтэн Бат сайхны унагаан одоо Болдбаатарын анх хоёрын хурдан хардааг энэ голд яваад байгаа юм байна шүү. За 02 номертой Төмөрийн сүгрийн жижигхэн хээр даг энэ голд байна. Батхуягийн нар уугийн хээр даг урагшилсан. Цаад талаар нь 60 номертой Дундговь аймгийн Уулзсан аймгийн алдартай Жамбал төрчин мөрдөржийн уйсан ганц тогтох хоёрын хонгор будан даг яваад байгаа. За түүний цаад талаар Төмөрийн сүгрийн хурдан хээр даг байна. За Нэргүн Бат хоёрын хурдан хул даг байна. Хул зумын надан үжил ам хөөцөц хул даг тэр цаагуур нь явчлаа. Болдбаатарын анх хоёрын хурдан хар даг нь явж байна. За түү отхон нэмийн төрсөн ах гэрэлтийн үйсэн нэг хурдан хамарцгаа хэр даг чи үлдчлээд байна. Цагаан усан дагт Лхагвасүрэнгийн гэрэлтийн хурдан хэр даг. За Доржинцэнгийн Батхуягийн хүү наран хүүгийн хурдан зээр даг одоо айргийн 5 дээр гарч ирсэн. За 4 дээр нь Жамбал төрчин бүрдэрчийн үйсэн ганцхан тогтох хоёрын хурдан хонгор удан даагуугаа ард нь Нэргүн Бат хоёрын хурдан хулдааг 7 дээр. За 8 дээр нь Төмөрийн сүгрийн хэр даг 9 дээр нь Болдбаатарын анх хоёрын хурдан хар даг байна. За урагшлаа. Монгол улсын алдарт бүтэн бат сайхны унаган тамгатай хатуу байна. За Доржинцэнгийн Батхуягийн наран хүүгийн зэрэгцэн даг ч бас өөрийнх нь унаган тамгатай хатуу байсан. За дөрөв дээр хулдаа гараад ирсэн. За дөрвийн хулдаагч нэг хул халзан даг Өмнө аймгийн Мандай сумын ойч Баттөмрийн мөгтрийн хурдан хул халзан даг яваад байгаа. Хөдлөө гарч ирсэн хурдан хонгор халзан даг жаахан удаан болчихсон дөрөв дээр явж байна. За өнгөн дээр нөгөө Цэвэндэржийн Хатанбаатын зэрэлцэн дагч хол болоо явчихсан юм шиг байна да. Сумын алдарт байж аймгийн аварга малчин Жамбалын Цэвэндэржийн Хатанбаатарын хурдан зэртэй гол гараа явцсан. Аймгийн Арслан Цэвэндэржийн хурд Баатарын төрсөн сайхан байх хэвээр Хатанбаатар байж. За төрсөн дун сумын зан Ганбаатар гэж үхийд. За өнгөний гурван даган дээр очъё. За Дундговийн бас л яа харахгүй алдартай сайн хуяачдын алдартай дуучид гавьяатуудын үлгийн нутаг Дундговь аймгийн Өлзий байгаа. Өлзий сумын буянтаас болоод цуутай болон дуучин жүжигчин алдартнууд төрөн гарсан юм нутаг. За гурван даг явчихсан. 79 номертой За зээр даг Дундговь аймгийн Өлзий сумын уяач Жамсрангийн сайн хүүгийн хурдан зээр даган цаа талаар нь наа талаар нь нугаа зээр даг чи юу лээ номер нь. За 39 номертой зээр талцан даг энэ Хатанбаатарын хурдан зээр даг алцан даг чинь 3 дээр юм байна шүү. Дундговь аймгийн за нөгөө Бямбкагийн хурдан хулдааг чинь өнгөн дээр гараа явцсан байх юм да тийм ээ. Дундговь аймгийн Улд сумын буян дэгтхийн Бямбдарчийн хурдан хулдааг чинь өнгө гараа явчихжээ. Нэг 100 м ч хоол салаа явцсан юм байна. Жамсрангийн сайн хүүгийн хурдан зээр даг. За наа талаар нь бол Цэвэндэрчийн Хатанбаатарын хурдан зээр дагаар за Бортегийн нуурны зүүн дээр ирж дэрсэн дээр дэрс рүү орж ирж байна да. За ингээ гурван давхар салсан шүү үзэгчтэй. Дундговь аймгийн Өлзий сумын төгс 100 жилийн өмнө баяр наадмын хурдан даагны уралдаанд 28 алтан дуурт уралдаж за 3 дээр Жамсрангийн за 3 дээр нь Цэвэндэрчийн Хатанбаатарын зээр за аман үзүүн дээр нь Жамсрангийн сайн хүүгийн хурдан зээр дагаа явж байгаа. За өнөөдөр их насны мөрдийн уралдаанд толбо түрмөр нь харамсалтай хүүхдээ унагаад хүүхдүүд төрүүлсэн. За цэгийн мөр нь бол арай аман үзүүдөж байгаа харагдаж байсан. За өчигдөр бол шүдэн зээр дээр мөн харагдсан. Дундговь аймгийн цагдаагийн газрын дарга Батцөхийн мөнхтийн нэр дээр. Хурдан зайр даган дөрвсөн. За хөдлөгсөө хоёр таагийн Цэвэндэрч Атамбаатарын зайрлалцсан даг энэ гаднаас луйгдж ирсэн даг байгаа тоо. Цэвэндэрч Атамбаатарын зайрлалцсан даг нам өөзөн дээр болоод Жамсрангийн сайн хүүгийн хурдан зайр даг нь айргийн 3 дээр болсон. За хулдааган дээр нэг очиж Нөргөн бочрлын унган тамгатай хулдааг өнгөн дээрээ гараад ирсэн. Дундговь аймгийн Хулт сумын аймгийн алдарт байж Буян төгтгийн Мямдарч Нэргэн Бочиргал алдартын төрсөн эгчиг нь хүү байгаа. За Буян төгтгийн Мямдарч хурдан хулдааг хол салсан. Ер нь өөрөө өөртөө л уралдаж байгаа атуу байна да. Өнөөдөр бол ер нь чиглүүлэгчийн машины хар дээр дараатай явж байна. За тунч ширүүн чөлтөө явж байгаа юм байна. За түрүүн бас их насны мөрдийн уралдаан шар хамрын уралдуулаад насаа зарлагдаж уралдсан да. Хавчиг шар хамрын уралдуулаад Буян төгтгийн Мямдарч байж. За Нэргэн Бочроглын унган тамгатай хордоо хулдайг нь ингээд холхон сайхан дөрвөлж өнгөлөө гараад ирсэн. Дундговь аймгийн өлзий түмэн 100 жилийн баяр наадмыг за одоогоос яг 10 жилийн өмнө Дундговь аймгийн Хулт сумын Нямдоогийн Отгонбатын хээр гэдэг түрүүлж байсан шүү дээ. За Хулт нутгийнхан түүгээ давтаж ирэн тун магадгүй байна да. Сумын алдарт байж Нямдоогийн Отгонбатын хурдан хээр даах Дундговь аймгийн Өлзий сумын түүх 90 жилийн өмнө баяр наадам түрүүлж байсан бол өнөөдөр Дундговь аймгийн Хулт сумын аймгийн алдарт байж Буян төгтгийн Мямдарчийн хурдан хулдааг ингээ холхон сайхан гараад ирсэн хөтөлж байна. За өчигдөр бөгөн хуулаа 6 Дундговь аймгийн Луус сумын түүх 100 жилийн өмнө баяр наадам айргийн 3 урдуулж байсан Нэргэн Бочрогол байж за Монгол хээр хүрээгийн өнөө жил Дундговь аймгийн Хулт сумынхан баяр наадамд соёолн тавлуулж байгаа харагдсан да алдарт тод шаргын төл хурдан хээр хүрээ. За тод шаргыг улсын баяр наадамдаа айр гэдэг болсон Нэргэн Бочрогол гэдэг бол одоо говь зүгийн бас л адууны үржүүлгийг хийсэн хүн шүү дээ. Олон сайхан хурдан адуу уралдуулж байсан, айрагдуулж байсан, түрүүлгэж байсан. За жаахан үлдээ. За Нэргэн Бочроглын ван дээрээс бол одоо хурдан халиумар говийн бүсэд айрагдаж байлаа. Бөгөн хулаа зэрэг улсын бүсийн уралдаанд айрагдаж байлаа. За тод шарга гэдэг одоо бол улсын баяр наадамдаа хөтөлж уралдаж байгаа айргийн гуравт оролцоод говийн бүсдээ ирж түрүүлж байлаа. За Говь Алтай аймагт бас улсын бүсийн уралдаанд хурдан шарга соёлоо очиж түрүүлж байлаа гэд айрагдаж байлаа гэд Нэргэн Бочроглын амжилт бол арвин. За аймгийн наадам, аймгийн бүсийн уралдаан сумдын тэгшоноос авсан айргийн тоонд өрн тоогоо алдсан Нэргэн Бочрогол алдартын. За эдний ундан буян тэгтгэн өдөржин хурдан хулдаа хол хөтөлсөө. За Жамсрангийн сайн хүүгийн хурдан зээрдэг нь ам ууз дээр 3 дээр нь Дундговь аймгийн Хулт сумын байж Батхуягийн наран хүүгийн хурдан өөрийнх нь за шаантны энэ дээр загсан тамга дардагч одоо нөгөө Доржинцангийн алдарт байж Батлагрын Доржинцангийн өөрийнх нь одоо унган тамга шүү дээ. Загсан тамгатай зээрдэг айргийн 3 дээр. За 4 дээр нь Цэвэндэржин Хатанбаатарын зээр талцсан даг 5 дээр нь цаагуур зээр орсон 6 дээр нөгөө Болдбаатарын анх хоёрын хурдан хар дааг. За цаагуур нь Нэргэн Бат хоёрын хурдан хулдаа ороод ирсэн. За ихэд цочоотой яваад байгаа даа энэ Батхуягийн нар уугийн зээр дагад чи ер нь цаашдаа бас тун ирээдүйтэй айхтар адуу гарч ирж байгаа юм байна да. Нүүнэ уйга уян дээрээс. За Доржинцангийн Батхуяг жил өөрөө Өмнөговь аймгийн Говьшингийн шиг наадмын зэрэг уралдаж байгаа ухаа. За Жамбал орчин продюсерийн ганц гэн хоёрын хонгоруудан дагын нэдэм дагны голд яваад байгаа. За аман узун дээр Батхуягийн нар уугийн зээр даг айргийн 3 дээр Жамсрангийн сайн уугийн хурдан зээр дааг. За 4 дээр нь Болдбаатарын анх хоёрын хар дааг. 5 дээр Цэвэндэржин Хатанбаатарын хурдан зээр залзан дааг. 6 дээр Жамбал орчин продюсерийн ганцхийн тогтох хоёрын хурдан онгоруудан дааг. За 7 дээр нь Дундговь аймгийн Өлзий сумын сумын алдарт байж Нэргэн Бат хоёрын хурдан хулдааг явж байна. Өнөө жил Хулт сумын наадамд ам узун өчигдөр соёлон мөрдийн урданд азарган хээр Дорнодын мөгцөөний унган азарган хээр айргийн 3 урдлуулсан. Нэргэн Бат хоёр өнгөрсөн жил Дундговь аймгийн баяр наадамд хонгор мөр төрүүлсэн. За одоо 7 8 дагчуд араа хол ухаа тийм ээ. За ер нь газрын зайнаас хамаарахгүй ер нь адуу бас нэлээ цувж ороод байгаа Өлзий сумын баяр наадмын төв 100 жилийн ой. За отхон уралдаан дагны уралдаан аман үзүүн дээр Жамсрангийн сайн үгийн зээрд болсон. Айргийн 3 дээр нь Дундговь аймгийн Хулт сумын Батхуягийн наран хүүгийн хурдан зээр дааг айргийн 4 дээр Болдбаатарын анх хоёрын Шатар Болдбаатарын хүү анх хоёрын хурдан хардаа гараад ирсэн. За сумын алдартай анх хоёр ч айраг авахд ойрхон байна да. Аймгийн олдорж лагсрын отхон номын онцлогийг харуулж байгаа энэ хурдан хардаагны. За хулдаа гурван нэг очих уу. За Дундговь аймгийн Хулт сумын Дундговь аймгийн Хулт сумын аймгийн алдарт байж Буян төгтгийн мямдарч хурдан хулдаа хол сайхан тасарсан 300 м бол хол шүү. За 3 400 м шахуу хол ч юм уу. За тойромны баруун дээгүүр орж ирж байна. Дундговь аймгийн Хулт сумын аймгийн алдарт байж Буян төгтгийн мямдарч хурдан хулдаа Дундговь аймгийн Өлзий сумын төгс 100 жилийн ойн баяр наадмыг холхон сайхан хөтөлж байна. За ер нь гадны сумдаас ирж уралдаж байгаа мөр бол бас л гарцаа авахгүй сайн адуул ирж уралдан шүү дээ. Ер нь газрын хол уулын их усны холыг тулж ирж байгаа адуу бол ер нь гарцаа авахгүй найдвартай айраг түрүүнд тохиол адуугаа авчирч байж таараа. За Хулт нутгийн хоёр даага ингээд өнгөний таван дааган дотор яваад байна. Сайн цагаан сумын гэж Болдбаатарын анх хоёрын хурдан хар даагыг аймгийн алдартай өлзийдийн лавсранг отхон нэм үйсэн айраг төвөрд байгаа. За сэлүүхэн жим байна да өнөөдөр. Дундговь аймгийн Хулт сумын аймгийн алдартай Нэргэн Бочроглын унган тамгатай Буян төгтгийн мямдарчийн хурдан өсгийс авалдаа. За одоогоос 12 жилийн өмнө бас нэг юм хурдан хулдаахтай байсан юм да. Буян төгтгийн мямдарч гэдэг үеэж сартай хулдааг бас бага наадамд олон айрд төрүүлж байсан. За 2000 одоогоос 10 жилийн өмнө 2014 оны хаан хонгор сумын хувьд болсон наадамд их олон айр түрүү аваад аймгийн алдартын болцлог хангаж байсан Нэргэн Бочроглын төрсөн эгчийг нь өгдөг байгаа. Аймгийн алдарт Нэргэн Бочроглын төрсөн эгч Буян төгтгийн мямдарч. За тэгээ Баттарчин мямдлэр гэдэг байж л ер нь тааруулдаг да эдний галын яны. За олон түмэндээ баба гэдэг. За, Бямбадэлгэр уяач энэ дээрээс бол алдар тод ширгэлэхэд улсын баяр наадамдаа 3 дахь уралдаанд, улсын бүсийн уралдаанд түрүүлээд дахиад улсын бүсийн уралдаанд хайрагдаж байсан гээд гайхамшигтай амжилтуудыг гаргасан. За, арын хоёр даган дээр ирчүүл яг суугаад үлдчихвэл яадаг юм бол доо. За, нэг суугаа тэгээ бол за хулдаагийн хөдлөгч юм бол гүйцэгдэхгүй шүү. За, иймэрхүү зайтай байгаа нь 300 метрийн хол салсаа Дундговь аймгийн Хулцамын аймгийн алдарт туяач Буяндагтын Бямбадоржийн хурдан хулдааг. За, арын хэдэн дагнаас өнгөн дээр Жамсрангийн сайн хүүгийн хурдан зээр даган хөдлөөд орж ирж байгаа харагдаж байна. За, энэ Батхуягийн нар хүүгийн зээр дагвал ер нь дан хуяаны л даага бах та. Тун очтой байгаа юм билээ. За, Жамсрангийн сайн хүүгийн хурдан зээр даг нь ам үзүүн дээр Батхуягийн нар хүүгийн зээр даг алзан даг нь 3 дээр. За, 4 дээр нь Болдбаатарын анх хоёрын хурдан ар дагыг Шатрын Логсорангийн Отгон нэмэн ойслогын даруулж 4 дээр. За, 5 дээр нь зээр талцсан даага нөгөө Цэвэндэржийн Хатанбаатарын хурдан зээрлсэн даага 5 дээр, 6 дээр Ганцхан тогтох хоёрын хонгор хурдан даага байгаа. 7 дээр Нэргүн Бат хоёрын хурдан хулдааг байгаа. За, өнгөний энэдэн дагтайгаа явж байгаа. Тэгээд орхиод хулдаагаар руугаа очъё доо. Тэгвэл барайны наан орж байгаа харагдаж шүү дээ хулдаагч бас. За, чиглүүлэгчийн машинтай нийлээд хөдлөө явчих юм бол гүйцэгдэхгүй. За, араас нь дахиад нэг сайхан зарлж Цэвэндэржийн Хатанбаатарын хурдан зээрдэлсэн даг дээр цаагаараа хонгор хурдан даган Дундговь аймгийн уулзсан Жамбал дөржин пүрэвдөржийн үйсэн Ганцхан тогтох хоёрын хурдан хонгор хурдан дага Нэргүн Бат хоёрын хулдагжин том сайхан хулдааг өнөө жил хулцсан барьнад нам үзүүлсэн Болдбаатарын анх хоёрын хурдан хардааг цаагуур нь за нар уугийн Батхүү нар уугийн хурдан зээрлэлсэн дааг. За, тэгээ өнгөн дээр гараад ам зүгээр юм байраараа Жамсрангийн сайн хүүгийн хурдан зээртэй 3 дээр явж байна. За, чиглүүлэгчийн машин дээр хулдаг хулдааган дээр нэг очидоо хулцсан Дундговь аймгийн Өлзий сумын төв 100 жилийн баяр наадмын хамгийн хол түрүүлж байгаа адуу Дундговь аймгийн хулт нутгаас болох нь тодорхой болж байна. Ингэж хол түрүүлсэн адуу байхгүй шүү энэ 6 насны мөрдийн уралдаанд. За, Дундговь аймгийн Хулд сумын аймгийн алдартай туяач Буян догтох юм Мямбадоржийн хурдан холдаа. За, ястаа нэг тэглүүлэгчийн машинтай урлаж хол түрүүлж байна да. За, тоосон нөрөөтэйгөө хөдлөөд холхон сайхан салаа явж гисэн. За, энэ дээр хүүхэд бас хөдлөгч гэсэн байна. Сайхан бужигнаж байх чинь. Дундговь аймгийн Өлзий сумын төв 100 жилийн ойн баяр наадмын хурдан даагны уралдаан. За, хулдчууд ингээд Дундговь аймгийн Өлзий сумын хоёр ойн даагны түрүүг авч байна да. Нямдогийн Отгонбатын хоёр дааг түрүүлж байсан бол өнөө жил ингээд Дундговь аймгийн Хулд сумын ойж Буян догтохын Мямдоржийн хурдан хул дааг ингээд хол сайхан түрүүлж байна. За, даагны уралдаан 2004 он чинь Содон Бэлмандан саарл дааг түрүүлж байсан бох шүү. Бас л Хулд сумаас гэж явна да. За, 1994 онд харин ямар дааг түрүүлж байсан юм бол доо. Баран хүүгийн сандаг сөрөнгийн зээр дааг түрүүлсэн баха та. За, 2004 онд бол Содон Бэлмандан саарл дааг түрүүлж байсан. 2014 онд Дундговь аймгийн Хулд сумын Нямдавагийн Отгонбатын хурдан хээр дааг түрүүлж байсан бол ингээд өнөөдрийн энэ уралдаанд Дундговь аймгийн Хулд сумын аймгийн алдарт байж Буян догтохын Мямдоржийн хурдан хулдааг ингээд хол сайхан түрүүлж байна. Аймгийн алдарт байж Нэргэн Мочроглохын унган тамгатай хурдан хулдааг өсгий цагаан хулдааг ингээд Өлзий сумын төв 100 жилийн баяр наадам зайгаа улам холдуулаад холгон сайхан түрүүлж байна. За, үзүүр дээрээ жаахан салааж явч арай хулдааг дан уяатай адуу байхдаа ерөнхийдөө. За, Дундговь аймгийн Хулд сумаас Буян догтохын Мямдоржийн хурдан хулдааг Өлзий сумын төв 100 жилийн ойн баяр наадмын түрүү мөгнө болж байна. 28 алтан дуртаас Буян догтохын Мямдоржийн хурдан хулдааг хол түрүүллээ. За, эргээд харахад ийм хол зайтай шүү дээ. Километр хол түрүүлж байгаа юм байна. Дархан километр зайтай түрүүлж байна. За, 2004 оны хойд нь бол Содномол манлайн баг саарл гэдэг саарл азарган түрүүлж байсан дааганда. За, 2014 он Нямдавагийн Отгонбатын хоёр дааг хулдаас эр түрүүлж байсан. 1994 онд Эртийн баруун хүүгийн сандаг сөрөнгийн зэрлэг Монгол улсын алдартай шарав тэмцээн Осор жавны шарав тэмцээн адууны удамтай хурдан зээр дааг түрүүлж байсан. За, сүүлийн миний мэдэж байгаа дөрвөн тэгшөөгөөр одоо ийм даагнууд түрүүлж байсан байна. За, арын хэдэн дааг том боо юм байна да. Батхуягийн нар уугийн хурдан зээрд байгаа. Жамсрангийн сайн хүүгийн зээр дааг чинь хошуулдаад байгаа дааг байна да. За, хоёр зээр талзанд зээр дагыг хөдлөгсөн. Жамсрангийн сайн хүүгийн зээр дааг нь цаагаараа Болдбаатарын анх хоёрын хар дааг нь наагуур нь юм байна. За, Болдбаатарын анх хоёрын хар дааг нь аман үзүү. Жамсрангийн сайн хүүгийн зээр дааг нь 3. За, 4 нь Батхуягийн нар уугийн зээр талзан дааг. За, 5-д нь Жамбал өрчин пүрэвдоржийн байсан Ганцхан тогтох хоёрын будан дааг. За, 6 Цэвэндэржийн Хатанбаатарын хурдан зээр талзан дааг орлоо. За, 7 энэ Дундговь аймгийн Өлзий сумын өж Нэргүн Бат хоёрын хурдан хулдааг байна. Өчигдөр соёолон хурдан Азарган хээр соёолонгоо айргийн 3 турлуулсан Нэргүн Бат хоёрын хурдан хулдааг өнөө жил Дундговь аймгийн Хулд сумын мэр наадамд аман үзүүлсэн хулдааг айраг. За, 7-д орж байна. За, айраг их уралдсандаа өнөөдөр тэгээд 7 орж байна. За, Бямбакагаас яриа байна. За, баяр хүргэе, өөрийгөө үсэг сайхан танилцуулахгүй. За, би Дундговь аймгийн Хулд сумын аймгийн алдарт Мямдорж гэдэг хүн байна. За, ямар удамтай адуу бололцсон бэ? Дундговь энэ миний унгаа адуу. Унгаа адуу. За, эцэг эх нь. Эхэнд дэлгэрэх адуу. Тэгээ зонгоо дэлгэрээ Мягмын бэлэг баяргийн залуугийн найз байна. Эх нь. Эцэг нь болохоор юу нэг Цэцээ Бодгагийн бараа цагаан талах. Мөнхөрийн Бодбаатарын. Аа, зөв. Энэ жил нуралцаа адуу уралдаагүй. Уралж байсан. Уралж байсан. Тий. Улсад 51-ээр орж исэн. Сая сайн цагаан 70-аар орчихсон. Түрүүнд нь 3 жижиг наадамд оролцож. Аа. Хулд сумынхан ингээд хоёр төгшөөг нь уулан түрүүлсэн. Уулан түрүүлээд. Шууд юу сүүжин улаан түрүүлээд. 71 онгор тамаачуудад. За, 6 өмнө говь төвийн бүс тавцаа. Тэгээд л амжилттай та. За 6 давхар оюутай оролцсон юм байна. За баяргаа өөрийгөө үзэгч сайхан танилцуулахгүй юу? За би Дундговь аймгийн Өлзийтэймэр Лавсрын Гэрэлтод гэдэг юм байна. За Анхаагийн нэр дээр. Анхаагийн Болдоотрын Анх хоёр найзын унаган. Бүтэн Бацаагийн унаган уу? Тийм, Бацаагийн унаган юм да. За энэ жил хэдхэн оролцоод байгаа вэ? Энэ дөрөв dəхь оролцож байна. Гурван бага нааданд айрагдсан. Сая энэ дээр ам үзэгдэл. Хээр дааг бас хөтөлж урлаад уу танай? Тийм, тэр унаган дааг. Манай аавын унаган дааг. Лавсрын тамхтай. Тийм. Тэр унаган. За баярлалаа. За 3 дараагийн 3. За Дундговь аймгийн Хулд сумын алдарт байж Баттуйгийн Нарвуугийн зэрэлцэн дааг. Унаган дааг шиг байна тийм ээ? Тийм, унаган дааг. Манай ямар удамтай? За энэ их тал нь манай яг гал унагангүй байгаа. Эцэг нь Эрдэнэсийн жагнаад ирж явахын нэг ухаан газар гэдэг тэрний талах. Отон Баатарын унаган ухаан газар. Тийм, Отон Баатарын ухаан газар. Энэ жилээр нийтдээ оруулж байгаа. Энэ жилийн 6 оролцсон 6 дахь харагдлаа. За хаана хаана харагдсан? За энэ жил бага сага наадам дээр дөрөв харагдсан. Сая Дэлгэрэнгээ эрүүл мэндийн 100 жил ам үзүүлж ирсэн. Тэгээ энэ сайхан ирж аярын 3 тарталлаа, баяртай байна. За баярлалаа, баярлалаа. За. За Жамбал төрчин бүрв төрчин энэ дээрээс хурдан мудан ирсэн. Ганцхан тогт хоёр гэж байсан уу? Тий. За өөрийгөө үзэгчдэд бас сайхан танилцуулахгүй юу? Намайг Дунд аймгийн Хулд сумын залуу ич Гэлгэгдэржин Цэрэн Батгдгээ. За Будан дааг хэдэн хоёрдож байна энэ жил? Будан дааг хоёр дахь оролцож сая Цогтоод очиж долоолчоод энэ дээрээ сайхан айрагдлаа. Танай хоорондоос хоёр дагмар орсон байв. Тэгсэн хүрэн дагмар орсон байсан. Хүрэн дагны 12 дээр очих шиг боллоо. Дунд аймгийн Хулд сумын аймгийн алдарт Жамбал төржин бүрв төрж уяа салганд харуулсан. Дорнод аймгийн Цагаан уусын Төвдөн туйлын Батцэрэг тодын унгаа дууг. Өнөөдөр сайхан надлаа, өчигдөр шүдлэн ам үзүүдэд тавлаа 6-аас өнөөдөр сайхан хоёр дагмар дууссан. Сайхан нэг нь харагдлаа. За баярлалаа. За баярлалаа. За Цэрэнбат ирлээ. За Тангадмаа тамгатай Жамсрангийн сайн үгийн урдан зэрдах. За баяр хүргье. За хэний унаган дааг вэ Тангадмаа тамга? Энэ манай унагаа доо. Тэгээ аав нь олон жилийн хөдөлмөрийн үр дүнд унагаа дуугараа сайхан ажнаа нутгийнхаа хувьд. За энэ жил хэдэн оруулж байна? Энэ жилийн анхны уяа энэ. Сунгаан ч ороогүй байгаа даа. Тэгээ анхныхаа наадамд бас нутгийнхаа хувьд аав юм даа сайхан харагдлаа. За их насны мөр айрагдаад, шүдлэн айрагдаад, дааг айрагч уу? Тэглээ. Гурван айраг. Тий, гурван айраг авчлаа. За одоо хаашаа наадах гэж байна? За тэгээ морьтой харьцах болно доо. Бас сайн шийдэг байна. За баярыг амжилтсаа. За Дундговь аймгийн Өлзийт сумын төгс 100 жилийн хурдан даагны уралдаан 28 алтан дурт уралдаад Дундговь аймгийн Хулд сумын аймгийн алдарт буян тогтхон Бямбадоржийн хурдан хул даг хол сайхан дөрвөлж байна. За Аман Үзүү Болдбаатарын анх хоёрын хурдан хардаагыг Лхагвасүрэнгийн Отгон нэм Лхагвасүрэнгийн гэрэлт хоёр үеж аман үзүүлж байна. За айргийн 3 аймгийн алдарт Жамсрангийн сайн үгийн хурдан зэр даах. За дөрвөөр Дундговь аймгийн Хулд сумын Батхуягийн Нарвуугийн хурдан зэр даах орлоо. За айргийн дав Дундговь аймгийн Хулд сумын аймгийн алдарт Жамбал доржийн бүрүү дөржийн үйсэн Ганц тогт хоёрын хонгор худан даах Дорнодын Батцэргийн унгаа хонгор худан даах тав дурдлаа. Аймгийн Өлзийт сумын төхөн яруу алдарт 100 жилийн их баяр цэнгүүн наадмын хурдан дагны уралдааны тодуу магнай торгон жогоо Дундаа аймгийн Хулд сумын харьяат Бямбадоржийн хул мөн хүзүүнд Дундаа аймгийн Өлзийт сумын харьяат Отгон нэмийн хар аргийн гуравт Дундаа аймгийн Өлзийт сумын харьяат аймгийн алдарт даяач энэ юу? Сайн хүүгийн зард аргийн дөрөвт Дундаа аймгийн Өлзийт. Түмэн олон агтнаасаа цониндэгдэж алаг хоёр нүдээр алсын барааг ширтэндэгдэн хомбон дөрвөн туурайгаараа газрын хөрсийг өнгөчөндөгдөн түмэн их тод магнай торгон жолоо бат идэр хурдан хүлгээ. Түрүүн мөнгө дурдсан дааганы байр шагналыг Монгол Улсын уран орчин цэвэн мэдийн Батжаргалын гэр бүл 5 сая төгрөгөөр ивээн тэтгэж шагнаж урамшуулсан байна. Аман хүзүүн дурдсан дааганы байр шагналыг Зан говийнхан Айргийн 3 дурдсан аймгийн аварга малчин Шатрын Жаргал Доржийн гэр бүл 3 сая төгрөгөөр айргийн 3 дурдсан дааганы байр шагналыг ивээн тэтгэсэн байна. Айргийн 4 дурдсан дааганы байр шагналыг сумын аварга малчин Шарын Наранбодын гэр бүл 2 сая төгрөгөөр ивээн тэтгэсэн байна. Айргийн 5 дурдсан дааганы байр шагналыг сумын аварга малчин Тэрвшин Эрдэнэбатын гэр бүл 1 сая төгрөгөөр тусдаж ивээн тэтгэжээ. Ивээн тэтгэгч нарт наадамчин болон баяр хүргээрэй..